Амьдралдаа хийж исэн хамгийн галзуу үйлдэл чи яг юу байсан бэ те? За, манай барьж хохлонгос эхэлж байна. Аа, эрэгтэй стрипэд ажиллаж исэн л хамгийн галзуу. Вау. Crazy. Эрэгтэй стрипт ажиллаж исэн. За, Йоо, гайхалтай. ямар гоё юм бэ? За, эрэгтэй ямар гоё юм бэ шээс. Тийм шээстэй. Үгүй ээ, би одоо стрипт ямар ацаа их вүтэ. Үгүй эрэгтэй стрипт ажиллаж исэн гэхээр ер нь бол нөгөө нэг хөдөлгөөн мөдөлгөөн байдаг шүү дээ. Тиймэрхүү юмнууд бол зүгээр яг чанарын өндөр түвшинд яг мэрэгжлийн байгаа гэсэн үг үү? Жохон. Аа, ер нь бол сурах процесс дээрээ гарсан гэж хэлж болно. Аа, би чинь чамаа бүр энэ охиныг бүр өстой нөгөө Зөөгчөр очсон. дуртай байралтай болтол нь хөдөлж мөдлөөд бүр. Зөөгчөр очсон чи чи зөөгч хийх хүн биш байна бүжгэлгээд тавьсан. Яа, ямар гоё юм бэ. Зөвөр нэг Намайг пив зөөх гээд очсон чи бүжгэл гişээс те. Одоо бүжгэл гэж. зөөгчөр очсон чи бүжгэлээ. Ямар гоё юм бэ те. Бүжгэлэхгүй байсан чи чи зөөгчөө хийх шээ.